За сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Энэ гоё өдрийн мэндийг хүргье. Өглөөний мэнд, оройн мэнд, өчигний мэнд, шинийн мэнд, үр цайхан мэнд, бүтэн цагч байсан хамаагүй өнөөдөр яг энэ цаг үечлэр уулзж байгаад их баяртай байна. Би нэг сэтгэл богшаад байдаг маш олон жил бодоод байдаг. Яг энэний төлөө хөдөлмөрлөд байгаа нэг гоё сэдвээ ярилцъя гэж бодож байна. Энэ сэдв юу вэ? Боловсралтай хүн мөнгөгүй байх ёстой юм уу гэдэг асуулт. Боловсралтай хүн мөнгнөөс одоо айж ичиж мөнгөний төлөө санаа зовж амьдрах ёстой гэж юу? Тэ? Мөнгөтэй боловсралтай хүн ном дагсан хүн мөнгө ярьж болдоггүй гэж юу? Боловсралтай хүн яагаад Монгол улсад ядуу амьдраад байна? Боловсралгүй хүн яагаад Монгол улсад одоо мөнгөөрөө гайхуулж, тэ? Мөнхөг тэмдгээрээ гайхуулж амьдраад байна? Энэ хоёрын хооронд ялгаа гэдгийгээ засах нэг жоохон өөрийнхөө ойлгосон ойлголтоо танайтайгаа хуваалцъя гэж бодож байна. За энэ сэдв бол миний бүр анхны яагаад би бэрхшээл ба боломж ном гэдгийг бичих болов. Бүр тэрний өмнөх асуултуудыг яригадаад байна. Энэ маш гүн сэдв, маш чухал сэдв, маш том сэдв. Энийг зүгээр нэг үзээд орхихгүйгээр лайк дараад, лав дараа шеэр хийгээрэй. Шеэр хийхдээ яг үнэхээр боловсралтай найз нартай зориулаад үзүүлээрэй. Яагаад гэвэл Монгол улсыг хөгжүүлэх, өөрчлөх, Монгол улсад сайн сайхан боломжуудыг авчрах хүмүүс нь энэ боловсралтай хүмүүс чинь. Бид нэр өөрсдөө хамтдаа зүтгэн монголчууд юм хийж сурах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй гэж ярьж байгаа. Гэтэл маш олон боловсралтай хүмүүс яг өнөөдрийн миний өгөх байгаа мэдээллийг мэдхгүйгээс болоод мөнгөгүй амьдраад байна. Окей. Тэр өөрчлөлтийг өгөхийн тулд хэдүүлээ хуваалцж байна. За юунуудыг чинь комментүүдийг чинь унсаад намайг хүлээж байгаа хүмүүстээ бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. Миний одоо энэ лайвыг үзэж байгаа хүмүүс notification дараад аваад заа. Дараагийн намайг лайв хийх болгонд хэдхэн секундны дараад л орж ирээд үзэх боломжтой хонхныхын зурган дээр дараад аваарай заяа. Би ийм их гоё сэдвүүдээр яг боломжоор аль болох чаддаг тогтмол хийчмээр нь. Зав гарвал би Wednesday буюу 3 дахь өдөр болгоно 5 гараг болгоны үдий тавьцааныг лайв хийчихэд яваад бай гэсэн бодолтой байгаа юм. Санаа нийлж байна гоё үү те. Окей. За энэ цагууд дээр хей миний бизнес хөтөлбөр маань эхлээд 9 сарын 1-ээс хэлсэн шүү дээ те. Энд оролцоод бүртгүүлээд байж байгаа залуучуудаа харахад вау үнэхээр гайхамшигтай байна. Зөвхөн эхний энэ 7 хоног чинь бид 2 дахь модуль руугаа дөнгөж орж ирж байгаа. Тэгээ 2 удаа лайв хийсэн. Тэгтэл эхнийх дээр нь хийгээл түрүүчээсээ өөрчлөлт хийгээл пост хийгээл лайв хийгээл өөрийнхөө бизнесүүдийг ойлгоод мэдээлэлтэй хуваалцаад сошиал дээр ингээд хөтлөөл байж байгаа юм. Дөнгөж эхлээд удаагүй атлаа манай энэ хөтөлбөр дотор байж байгаа залуучуудын дотор гарч байгаа өөрчлөлтүүдийг харахад үнэхээр чикаа байна. Хоцорсон хүмүүстээ sorry энэ жилийнх нь ингээл одоо бид хаалгаа хаацсан. Тэгэхээр хэрвээ үнэхээр чи энэ жилд одоо амжиж орох гээд үнэхээр амжихгүй бол би нэг юмас хоцорчжээ гэжэл манай Facebook пэйж руу одоо Моника Бац гэдэг энэ хуудасны мессеж руу холбогдоод яаж бүртгүүлэх аргаа олоод авахд над чамд ганц нэг боломж өгч магадгүй. Гэхдээ бид нар хаалгаа хаацсан бай ерөнхийдөө одоо энэ дээр цөөхөн хэдэн хүмүүс ганц 2 хүмүүс сүүлчийн бүртгэлийнхаа жоохон юм зохицуултыг хийгээд л орж ирэхэд бүгд тийм боломжтой болсон. Тэгэхээр нэг гайхамшигтай нэг юм байгаад байна. Би энэ дотор байж байгаа залуучууд маань маш их боловсралтай гоё залуучууд байна. Зарим нэг нь одоо жишээлбэл би тийм сургууль сурсан, тийм мэдсэн. Гэхдээ одоо тэрийг би хэрэгжилж чадахгүй байна гэдэг том асуулттай яваад байна. Зарим нэг хүмүүс маш өндөр боловсрал, доктор, профессорын зэрэгтэйч байсан хамаа алга энэ өндөр боловсролыг аваад байгаа юм шиг батлаа. Тэр боловсролоо яаж амьдрал дээрээ, бизнес дээрээ, амьдарч аз жаргалтай амьдрах вэ гэдэг утга учраа олоход хэцүү байгаа. Тэгэхээр янз янзын боловсролын төвшөнтэй хүмүүс орж ирж байгаа ч гэсэн би тэр дотроос нэг гайхамшигтай мэдэрч байна. Тэр маань юу вэ гэвэл боловсролтой монгол хүн боловсролоо үнэлж чадахгүй байж ах үедээ, боловсролтой итгэхгүй байх үедээ ядуу амьдрч байна. Боловсролтой итгэхгүй, боловсролынхаа хүч чадлыг ойлгохгүй, хүч чадлаа дутуу үнэлээд байна. Боловсролынхаа ич хэдийг амьдрал дээр мэдэрч гаргаж ирч чадахгүй. Энэ нэгдүгээр нэг хэсэг нь боловсрол гэдэг ямиг бид нар буруу зүгөө ойлгосон нийгмийн тархуугаалтаас нь шиг болж байгаа. Боловсрол гэдэг ямиг ойлгоод явж байгаа атлаа одоо гадаадд ингээд ихтэй сургууль төгсөөд ч юм уу боломжийг явж байгаа ч гэсэн мөнгө гэдэг юм бас сүлдээд энэ дараагийн юмс. Боловсролоо ашиглаад Монгол руу явахгүй байгаа шалтгаан чи юу юм бэ? Гадаадд ихтэй сургууль төгсчээд мундаг болцоод байгаа хүмүүс маань Монголынхаа зах зээл дээр хурж ирэхлээрээ би гадаадд мөнгө олоод ажиллаад амьдраад байна. Би боловсролоо гадаадд үнэлээд байна. Гэтэл Монгол улсын дэвсгэр газар нутгийн дэвсгэр дээр энэ боловсролыг ашиглаад мөнгө олох шанс байхгүй байна гэсэн ойлголт байгаа юм.
Гэтэл яг үүндээ Монгол улсад тэ чиний боловсрал маш их хэрэгтэй байгаа. Чиний боловсрал хэрэгтэй байгаа гадаадд байж байгаа гадаадд сургууль ихтэй сургууль төгссөн залуучууд мэдээд байгаа атлаа тэр боловсролынхаа хүч чадалд итгэж чадахгүйгаасаа болоод бизнес хийж чадахгүй байна. Монголынхаа зах зээлд хүрч ирээд зөв юмыг хийгээд эхлүүлээд өөртөө итгэлтэйгээр тэрнийхээ урцыг хурааж чадахгүй байна. Энэ олон жил бид нар яах гэж гадаадд сурсан бэ? Би түрүүчээсээ хэлжсэн тийм. Би өөрөө өчнөө саяг зориулсан. Өчнөө саяг өөрийнхөө боловсрол зориулсан. Өөрийгөө өчнөө саяар нь хөгжүүлсэн. Би та нарын одоо хүмүүсийн байр авдаг, машин авдаг, тийм авдаг мөнгнүүдийг бүгднийг өөртөө зориулаад шингээсэн хүн байгаа байхгүй. А тэрнтэй ялгаагүй гадаадд сурж байгаа маш олон хүмүүс тэрийг мэдж байгаа. Боловсролтой зориулдаг өчнөө саяг зориулсан, өчнөө мянган доллар зориулсан залуучууд өнөөдөр гадаадд бас үртээгээрээ байж байгаа. Маш олон проблем. Энэ зүгээр Монголын ядуурлын проблем биш, Монгол хүмүүсийн проблем биш, дэлхийн проблем, глобал проблем баггүй. Тэгэхээр боловсрал гэдэг ямиг эзэмшээд байгаа атлаа боловсролоо амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй, боловсролоо итгэж чадахгүй, боловсролыг дараагийн түвшинд бий болох том шаардлагатай цэг нь ирсэн байна. Би та нарт яг үнэнгээр хэлжсэн те. Миний аав багш хүн байсан. Насаараа багш хүн. Цалингаас цалингийн оронд 10 жилийн сургууль багшлаад 10 жилийн хүүхдүүдэд 10 жилийн боловсрал 10 жилийн сургуулийг тогтвортой зөв системтэй аргачлалтай ёс зүйтэй байлгах гэж насаараа ажилласан хүн. А гэхдээ миний аав насаараа гаргасан хамгийн том проблем юу гэдэг гэхээр боловсрал гэдэг юмыг мөнгөөр үнэлэхээс айдаг байсан. Боловсрал гэдэг юм ариун нандин гэдгийг ойлгоод байгаа атлаа тэрийг мөнгө гэдэг юмыг бузар гэж боддог байсан. Ойлгодог байсан. Тэр алдаа одоо олон мянган залуучууд Монголоор дүүрэн байж байгаа, гадаадд байж байгаа залуучууд бүгд мэдэрч байна. Бүгд тэрийг хараад амьсгалж байна. Тэр зовлонгоосоо болоод боловсралтай хүмүүс Монголынхаа зах зээл дээр Монголынхаа нийгэм зөв үнэлэгдэж чадахгүй. Зөв үнэлэгдэх юмаа тэр хүмүүс хийх зориг нь алга. Боловсралтай хүмүүсийг одоо жишээлбэл мөнгө яриад ингэ явж байгаа хүмүүсийг зүгээр бизнестэй хүмүүс, номтой хүмүүс биш, бизнестэй хүмүүс, боловсралтай хүмүүс биш, тэр зүгээр бизнестэй хүмүүс гэж хараад байна. No, тийм биш ээ. Боловсралтай хүмүүс өнөөдөр бизнес хийх ёстой болчиход байна. Боловсралтай хүмүүс өнөөдөр бизнес хийх аргаа мэдгүй, өөртөө итгэх учраа олохгүй байгаа учраас хүнтэй ажиллаж чадахгүй байгаа учраас боловсролоо хүнтэй ажиллаад, хүнтэй харьцуулаад нийлүүлээд ирэхээр учраа олохгүй паниктаад байгаа учраас, стресстэй байгаа учраас боловсрал гэдэг юмныхаа ич эдийг Монголынхаа хөрсөнд буулгаж чадахгүй байна гэдэг энэ том проблем яриад байна. Амар том сэдв. Энэ сэдвийг би цэжнээсээ гаргаад ярьж байгаа ч гэсэн миний энэ ярьж байгаа сэдвийг ойлгож байгаа, ухамсарлаж байгаа маш олон хүмүүс байгаа. Манай хөтөлбөрт явж байгаа өчнөө залуучууд бүгдээр хүү хаа гэдэг намайг дагаад гараа өргөн бүгдээрээ ойлгож байгаа, мэдэрч байгаа. А тэгвэл би яг одоо энэ мессежийг бас давхар та нартай зориулаад манай хөтөлбөрт оролцоогүй байж байгаа ч гэсэн энэ хэсгийг ч гэсэн ойлгоод өөрийнхөө боловсролыг амьдралдаа шингээж өгөөч гэдэг мессежийг маань өнөөдөр хүлээгээд аваач. Би аавыгаа харж ирсэн. Би аавыгаа насаараа маш өндөр боловсралтай одоо Монголын сэхэтэн гэж яриад байгаа тийм боловсралтай ах дүүсээ үр хүүхдүүдээ бүр манай аавыг хүмүүс юу гэж дүүнэр нь юу гэж дууддаг байсан бэ гэхээр сургуулийн ах гэж дууддаг байсан. Сургуулийн ах гэж дууддаг гэсэн. Тэр хүндтэй сургуулийн боловсралтай ах насаараа сургууль явсан мундаг ах маань айжмдаа насныхаа эрчимд, нийгмийнхаа эрчимд итгэж эхэлсэн. Боловсралтай би боловсралтай хүн гэж байгаа ч гэсэн би зүгээр багш хүн, ядуу хүн, надад хийх төрөөс өгдөг хэдэн төрлийн цалин байна. Энээс илүү би юм хийж чадахгүй гэсэн ойлголттой байсан. Тэр ойлголтноосоо болж хавчигдаж эхэлсэн. Би харж байхад нүдэнд нь яг миний нүдэнд миний хүчтэй аав, миний мундаг аав, миний соёлтой боловсралтай хөгжилтэй тэр нэг хүн болгоныг бишүүлсэн зөв ёс зүйтэй ухамсартай хүн мөнгөнд дарлуулж гэж байгааг би харж ирсэн. Амар эмзэг сэдв тий. Та нар бүгдээрээ харж байгаа энэ сэдвийг мэдж байгаа. Үнэхээр мэдгүй ш мэдж байгаа. Тийм учраас юм байгаа байхгүй. Миний зүгээс яг миний хайртай аав тэр боловсрал гэдэг юмныхаа ич эдийг мэдхгүйгээс болоод ойлгож чадахгүйгаасаа болоод нийгэмд хэрэгцээтэй юм хийж чадах зориг хүрээгүй. Тэ? А тэгээд насаараа ингээд өнгөрснийхэн дараа би дотроо бодож байгаа. Боловсралтай хүмүүс байгаад энэ Монголын нийгэмд амьдарч чадахгүй болсон юм шиг. Тэгвэл гадагшаа гараа явдаг болсон. Гэтэл яг үүндээ би гадагшаа гараад би өөрөө гадаадд их сургууль төгсөөд би инженер гэдэг мэргэжилтэй Монголынхаа хөрсөнд бууж ирж байна. Монголынхаа хөрсөнд би бууж ирчээ тэр боловсрал гэдэг ямыг орчуулад Монголынхаа нийгэмд хэрэгцээтэй үн цэнтэй чанартай чадaltaй юм болгож хувиргах би арга олохгүй байгаа байхгүй мэдэхгүй байгаа байхгүй. Тэрнийхээ дараа би дахиж ирээд гадагшаа гарах хэрэгтэй байна. За тэгвэл би энэ удаад би юу сурсан? Яг энэ Монголын нийгэм болохгүй байгаа миний боловсролын түвшин хүрэхгүй байгаа текстүүдийг суралцъя гэж бодоод би гадагшаа гарч ирсэн тийм.
Надтай зэрэгцээд яг энэ чиглэл гадагшаа гарч исэн залуучууд бүгдээр энэ гараа өргөч. Лав дараараа үе шеэр. Окей. Тэгээд энэ хүмүүстэй бүгдэнд нь нэг дуугаар хэлчихье те. Үнэн тийм ээ. Одоо миний энэ ярьж байгаа сэдв үнэхээр үнэн те. Тэгэхээр гадагшаа гараад өчнөө юм сурчаад боловсралтай гэж бодоод байгаа атлаа. Одоо гадаад гараад ирэхлээр бид нар юу болж ийн гэдгийг сайхан галаах бид нар өнгөрсөн 7 өнгөрсөн бүтэн сайн бид нартай ярилцлага хийж гисэн. Гал удрах гомс өрнгээд ахыг мэдж байгаа Америкт байж байгаа монголчуудад зориулаад нэвтрүүлэг хийдэг маш мундаг ах маш гоё зөв юм хийж бодолтой. Тэгээ галаахыг би харахад яг манай аав шиг харагдаад байгаа юм маш манай аав шиг санагдсан. Яг нийгмийнхаа төлөө зөв юм хийж, ёс суртахуунтай зөв юм хий, шунтгуугаар мөнгөгүйгээр юм хий. Гэхдээ эргүүлээд ийм байгаад ёс зүйтэй зөв юм хийж байгаа хүмүүс тэр мөнгөний учир утгыг ойлгож бид нар зөв гаргаж ирэх тэр төвшин дээр ирсэн байна гэдэг мессеж маань дахиж надад орж ирээд байгаа. Галаах надад тэрэн дээр юу гэж хэлсэн бэ? Би Америкт хөндлөн гурлан зорчлоо. Өчнөө олон улс орнуудаар явлаа. Америкт байж байгаа 200 хэдэн монгол залуучуудыг 100 гаруй бизнес хийдэг, 100 хэдэн бизнес хийдэг Америкт амжилттай явж байгаа тэр саяхан болсон залуучуудтай уулзалт хийгээд ярилцлага хийгээд сурвалжлага хийгээд явлаа. Энэ явах хоорондоо энэ 10 хэдэн жилийг би өөрийнхөө хөдөлмөрийг цагийг бүх юмыг зориулаад явах хоорондоо 3 чухал юм ойлголоо. Нэг 3 чухал юмыг монголчууд маань ойлгочихжээ. Тэр нь юу вэ гэхээр Монголынхаа хөрсөн чи ямар юм сурсан, ямар боловсрол эзэмсэн, ямар мэргэжлэр сурсан хамаалгаа. Америкт виз гараад ирсэн мөчөөс тэр чинь үнцэнгүй байна. Монголынхаа мөчөд чи хоёр дахь нь Монголынхаа хүчинд ямар ажил хийгээд ямар мэргэжлэр ажиллаж исэн гэдэг чи ерөөсөө энд хамаалгаа. Энэ нийгэмд хурж ирээд энэ хүн ямар ч хамаагүй ажлыг голч хэлэхгүй хийж сурах шаардлагатай болж байна. Хоёр. Гурав дахь нь юу вэ гэхээр Америкт Монголынхаа нөхцөлд чи ямар ч их баян байлаа гэд ямар ч баян байна уу, ядуу байна уу, мөнгөтэй байна уу, мөнгөгүй байна уу хамаалга яг Америкт визэнд ороод гарч ирээд хөл тавьсан мөчөөс эхлүүлээд тэр чинь ерөөсөө хамаагүй чи хэний хчээсэн ямар ч баян айл байсан ямар ч мөнгөгүй айл байсан хамаагүй яг ижил төвшин ижил тавцсан дээр бид нар тоглох хэрэгтэй болж байна. Ийм 3 том шалгуур. Ийм 3 том шалгуур тулгараад ирэхлээр хүн хамгийн number 1 боддог юм юу байдгийг бэ гэдэг асуулт. Тэр нь би хийн юм бэ? Би яаж өөрийгөө болох вэ? Энэ улсад яаж би юу чаддгийг гэдэг үнэн жинхэнэ сорилтонд оруулж ирж байна. Би үнээс жинхэнэ чадвараа би туршиж үзэх хэрэгтэй. Хинээс жаахгүйгээр хэний ч төлөөж би өөрийгөө амьдралыг авч явах хэрэгтэй. Би ямар ажил хийж чадах вэ? Ямар бизнес хийж чадах вэ? Ямар төвшөнд би тоглолтоо хийх вэ гэдэг жинхэнэ сорилтонд орж ийна гэдэг мессежийг галаах биднэрт хуваалцсан. Гайхамшигтай үнэн үг. Гайхамшигтай үнэн. Тэгэхээр боловсрол гэдэг юмыг би дараагийн ямар төвшөнд нь оруулаад байна гэдэг юмтай дахиад би холбоод хэлээд. Галаахын дэгний цаг хийсэн мессеж бүгд үнэн. Гайхамшигтай үнэн. Тэрийг дээш нь бидний боловсрол гэж яриад байгаа, бидний мэргэжил гэж яриад байгаа, бидний мөнгөтэй гэж яриад байгаа бүх юмнууд нийлээд ямар юм болж байна гэдэг чинь гэдгийг чиглээд. Тэр бол тухайн хүний чадварыг шалгасан амьдралын хувь хүний хөгжил гэдэг тавцан руу орж ирж байгаа. Бид нар боловсрол гэдэг юмыг дараагийн төвшөнд нь оруулж ирэхэд хувь хүний хөгжил гэдэг юмыг бий болгоод би дасгалжуулалт явахын гэдэг байгууллагыг байгуулгаад бид нар ажиллаж байна тийм. Хувь хүний хөгжил гэдэг нь яг юу юм бэ? Хувь хүний хөгжил бид нар боловсрол гэж ярихдаа хувь хүний хөгжлөөс өөрөө хараад байгаа. Ялгаагаар юу байна гэхээр боловсрол гэдэг юмыг бид нар зөвхөн одоо ийм ажилчин байна, ийм мэргэжлэр явна, ийм нэр хүндтэй, ийм нэг нарийн мэргэжлийг суралцж байна гэж харж байгаа. Тэр нь сайн уу муу юу? Ерөөсөө биш. Тэр угаасаа хүн хэрэгцээтэй. Шаардлагатай. Сурцсан боловсрлоо эзэмшээд мэргэжлээ сайн сонгоцсон хүмүүс бодоод баяр үргийг биелмээр. Мэргэжлээ сонгож чадаагүй алдаа гаргацсан хүмүүс бол бас баяр үргийг хэлчмээр. Тэр бол чиний өөрөө чинь гаргасан алдаа, чи өөрөө тэрнээс суралцах хэрэгтэй. Тэр моментаас хүч чадлаа олж аваад дараагийн юмд орох хэрэгтэй. Тэгэхээр тэр юм чинь гэхдээ чиний амьдралыг тэр чигээр шийдэх юм үгүй ээ. Тэрийг шийдэж байгаа жинхэнэ стрит тулалдаан буюу гудамжинд гараад явж байгаа тулалцаан. Тэр амьдрал дээр гарч байгаа тоглолт чинь чиний хувь хүний хөгжлийн төвшин ямар байж байгаа гэдгээс шалгарч байгаа. Хувь хүний хөгжлийн төвшин гэдэг юмыг хувь хүний хөгжил гэдэг юм хүн болгонд байх хэрэгтэй. 2 настай хүүхэд байна, 20 настай хүн байна те. 80 настай чавганц байна уу? Ерөөсөө хамаалга. Бүгдээрээ бид нар тэр хувь хүний хөгжил гэдэг юм байдаг. Хувь хүнийг өөрийнхөө чадварыг олж, өөрийгөө нээж, өөрийгөө танилцуулж, өөрийгөө юу хийж мэдэж, юуны төлөө төрсөн гэдгээ мэдэх. Тэр гайхамшигтай аяныг хувь хүний хөгжил гэж нэрлэдэг гэдэг. Тэрийг хүмүүс хэлэхдээ хувь хүний хөгжил чамааг ерөөсөө чи хүнийг хөгжил гэж чи энэ сургуульд сураа гэж хинч чамааг гуйдаг. Хинч чамааг ятгадаг.
Чи чадахгүй байгаа бол амьдрал дээр чи ямар нэгэн проблем арзаагаад гарч ирж байдаг. Хувийн хөгжил гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Боловсрал гэдэг нэг эзэмшчээд амьдрал дээр гараад тестэнд ороод хувийн хөгжил чинь хөгжөөгүй үедээ бид нар арзаагаад юм чадахгүй болоод хэн нэгэн хүнийг буруутгаад хариуцлага өгч чадахгүй нохоо байдалтай байж байдаг. Тэр юмыг бид нар хувийн хөгжил гэж нэрлэдэг байна. Хувийн хөгжил гэж яг юу хэлээд байгаа юм гэхлээр чиний амьдралд тулгараад байгаа проблемыг би өөрөө яаж чадж байна, юу хийж чадж байна, би үнийг энгүүрээ яаж тоглох вэ, яаж ашиглах зүгээр гэдэг бодит амьдралын хувьслыг яриад байгаа. Бодит амьдралын өсөлтийг яриад байгаа. Бодит нийгэмдээ өгж байгаа хувь нэмрийг чиглээд байгаа. Энэ хоёрын хооронд хүний хөгжил маань биднийг юу болгодог вэ гэхээр мөнгөтэй чи харьцаж чадж байна уу? Гэр бүлтэйгээ чи амьдарч чадж байна уу? Гэр бүлийнхаа хүнтэй харьцаж чадж байна уу? Харьцаж чадахгүй байна уу? Чи зовж байна уу, зовхгүй байна уу? Тэ? Чиний амьдрал болж байна уу, бүтэхгүй байна уу? Чамд стресстэй байна уугүй байна уу? Бүх юм чинь орж идэг. Хувийн хөгжил гэдэг юм чамайг бизнес чинь амжилттай юу, амжилтгүй юу гэдгийг тодорхойлж идэг. Тэ? Энэ утгаараа маш гайхамшигтай нэг юм болоод байна. Сонсож байна үү? Миний энэ яриа таалагдж байна та нарт. Тэгээд шеэр хийгээрэй. За яг одоо амьд дээр нь шеэр хийж ирээ заяа. Тэгээд нэг юм гайхамшигтай юм болоод байна. Хүний хөгжил гэдэг юмыг бид нар үл ойшоогоод байна. Хүний хөгжил гэдэг. Би мэдсэн юм бол мэдээд яаш. Наад чи мэддэг юм яриад байна гэж ойлгодог. Гэтэл хүний хөгжил гэдэг юмыг чи үл ойшоох эрх хүнд ч байдаг гэдгийг бид нар бас мэдчих хэрэгтэй. Яагаад гэвэл хүн болгоны хөгжил өөр төвшөнд явдаг. Хүн болгоны мэддэг чаддаг чадварын хэмжээ өөр үзүүлэлттэй явж байдаг. Тэр хинч мэдгүй баг бухан тэнгэр ертөнц одоо энэ тавиланг өгсөн юм шиг тэр хувь тавилангаа зохиож байгаа хэв маягаараа явагдаж байдаг. Хувийн хөгжил гэдэг нь бидний ухамсарын төвшинг ярьж байдаг. Бүр гүн миний дотор болоод байгаа миний цуснд гүгээд байгаа бүхний утга учир хоорондоо хэр зэрэг авцалдаатай байгаа юм бэ гэдгийг харж байдаг. Хувийн хөгжил чи өнөөдөр хэдэн настай байна уу, хэдэн жил энийг хийж чадчих чадаагүй гэдгээс шалтгааллахгүйгээр байж байгаа. Ямар шүдтэй, ямар царайтай, ямар мөнгөтэй, хэдийн хэмжээний мөнгө байна уу байхгүй нь гэдгээс шалтгааллахгүйгээр оршиж байгаа. Тэгэхдээ хувийн хөгжлөө сайн хөгжүүлсэн хүмүүс хизээч мөнгөнд стрессгүйгээр хувийн хөгжлөө хөгжүүлсэн хүмүүс хизээч бардам зан гарахгүй, би мэдчлээ, би чадчлаа гэдэг бассан зан гарахгүй. Тэргийн хооронд асар том ялгаа гэж. Манай Монголд ингэдэг амар мундаг хүн гэж үгэлээд байдаг. Хүн яг амьдрал дээр чинь өөрт чинь нэг юм хэлээд ингээд өглөө хүлээн зөвшөөрч чадахгүй уурлаад хундаад явдаг тийм. Тэр хүний эсрэг бүр дайн зарлаа, тэр хүнийг бүр бухаад ёроол орон бүхсийн ухаад сонин сэтгүүлээр сенсац гаргаад ингээд явж идэг. Ус төрөө дөрөн тийм хог навшийн асуудал зөндөө болдог тийм. Гэтэл яг амьдрал дээр хүний хөгжил хөгжөөгүй хүмүүс тийм үйлдэлүүд хийдэг. Чившгтэй үйлдэлүүд хийдэг. Яагаад гэвэл хин нэгэн хүн намайг доромжлоод байна гэсэн ойлголттой байдаг. Гэтэл яг амьдрал дээр хүний хөгжил бодитоор яаж илэрдэг вэ гэхээр тэр хүн хөгжөөгүй учраас хин нэгэн хүн намайг доромжлоод байна. Хин нэгний амаар л би амархан нэгэнд нь өртөөд байна. Миний амьдрал, миний хувь тавилан бүх юм энэ хүний хийсэн юмнаас болоод миний нэр хүнд унаад байна гэдэг ойлголттой өгчээ. Хүнийг хөгжүүлсэн хүн яадаг вэ гэхээр нийгэмдээ хинч юу ч гэж хэлсэн хамаагүй яг өөрөөрөө л байж байгаа. Тэр гайхамшиг олон янзын маск байхгүй, олон янзын жүжиг байхгүй, олон янзын ааш байхгүй, ажиллаж амьдрах бүтээж чаддаг тэр чадвар. Хүний хөгжил гэж энийг хэлээд байна бид нар. Энэ гайхамшигыг ярихад үнэхээр зарим хүмүүс тэрийг хүний хөгжил гэдгийг маш тодорхой ойлгоод байдаг. Дасгалжуулалтын академи явуулдаг хөтөлбөр болгон, дасгалжуулалт болгон, бичдэг ном болгон, миний бичдэг ном болгон тий. Та нартай хуваалцдаг аудио файл, подкаст одоо миний хийж байгаа лайв болгон хүний хөгжилээр чинь хөрөнгө оруулсан хэсгүүд. Энэ хөгжлийг би чамаас мөнгө авсан ч бай, аваагүй ч бай, чи хинч хараагүй бай, харсан ч бай хамаагүй. Өөртөө зориулж өгж байгаа хөрөнгө оруулалт гэдэг. Хүний хөгжил гэдэг нь чамаас өөрөөс чи хөрөнгө оруулалт гэдэг. Тэр нь юу вэ? Чиний анхаарал хэр зэрэг төвлөрч чинь. Чи өөртөө зориулж юу өгж чинь, өөрийнхөө төлөө чи юу хийж чинь. Хинч чамайг харахгүй байхад чи бусдад харагдах гэж биш. Өөртөө зориулж хийж байгаа бүх үнэлгээ чинь харагддаг. Хүний хөгжил хөгжөөд өсөөд ирэхлээр ихэвчлэн хүний хөгжлийн өсөөд ирэхлээр тэр хүмүүс хэний ч өмнө матрашгүй тийм мундаг лидерүүд болж хүрдэг. Хинч юм ганц хоёр үг дуурахад тэр хүн хүндлэхийн аргагүй тэр бахархалтай гайхамшигтай хүмүүсийг бид нар хувийн хөгжил дээр хөгжсөн хүмүүс гаргаж ирж байдаг. Хүссэн үсээгүй тэр хүмүүсийг нийгэм бүлээн зөвшөөрдөг. Одоо бид нар тэгж Мартин Лютер Кинг, Махатма Ганди, Мадер Тереза гэх энэ мундаг хүмүүс. Энэ хүмүүс яг юугаараа гайхамшигтай юм. Одоо бидний хэлж байгаа Билл Гейтс гэж ярьж байгаа Стив Джобс одоо хин хүмүүс юм. Бидний өмнө хараад ерөөсө цулгаа яг байгаагаараа элдв янзын ааш байхгүй яг хийх гээд байгаа purpose зорилгоор энэ хорвоо дээр би юуны төлөө төрсөн, юуны төлөө амьдраад байгаа, ямар юм хийх гээд байгаа гэдэг юмнуудаа гаргаад ирсэн тэр хүмүүс харуулж идэв.
Өнөөдөр бидний өмнө Elon Musk гэж залуу явж байна тийм. Энэ хүн бид нар сансар руу гарах хэрэгтэй байна гэж яхад хүмүүс шоглоод доолоо явжсэн. Өнөөдөр SpaceX-ийг яриад байсан Peter Diamandis гэж залуу байна. Хүмүүс тэр үед уралдаан зарлаа тийм хийя гэж хахад бүх хүмүүс тэр хүнийг шоолж ирсэн. Чи хэм болчоод ингэж байгаа юм бэ? Наад тэнгэрт гарыг юу яриад байгаа юм? Наад сонин залууч юм. Тэ? Тэр бид нар ингэж явж болохгүй гэдгийг хараад. Хүмүүс тэр уралдаан зарлаад өөрийнхөө бүр мөрөөдлөө ингэж ярихад хүмүүс шоолж ирсэн. Хэдэн жилийн дараа яг тэр хүний яриад байсан юм амьдрал дээр үнэн болоод AI, artificial intelligence, blockchain, одоо хиймэл оюун ухаан, AI гэдэргээл тэр бүх юмнууд технологи, нано технологи, тэр cloud service, cloud-ыг бүх төрлийн технологийн энэ юмнуудыг хооронд нацалдаад юу болохыг хүмүүсийн ойлгохгүй байгаа. Тэнэг болгоо хүмүүсийн ойлгохгүй байгаа юмнуудыг ойлгоцсон төвшөнд нь яриад, ойлгоцсон төвшөнд нь хүмүүс үгүйсгээд ярьж хахад хүртэл тэрийг тэнцээд харчаад вау юу ярьчваа гэдэг дагаад явах хүмүүс нь дагаж яваад гайхацсан төрөлцсөн хүмүүс үлдчихсэн гэсэн санаа зовхгүйгээр өөрийгөө хөгжүүлээд дараагийн левел дээр нь дараагийн түвшин дээр нь хийж чадж байгаа энэ хүмүүсийг бид нэр. Энэ гайхамшигтай юм гэдэг байна тий. Гайхамшигтай юу тий. Тэр утгаараа би та нартай энэ гайхамшиг хуваалцлаа. Өнөөдөр хувийн хөгжил гэж яг тэрний өндөр түвшинд хүрсэн нэг ширхэгч хүн байхгүй байгаа. За өндөр түвшинд хүрсэн хүмүүс өгсөн хүмүүс гэж. Үзүүлэх юм уу үзүүлээд хувь тавилангаа харуулад бидний өмнө дэлгэр жишгээр амьдрын авцсан. Намайг өнөөдөр өгсөн ч гэсэн маргааш миний хэн байсан бэ гэдэг тэгтээ хүмүүс мэдгүй. Намайг муулж исэн хүмүүс ч гэсэн намайг ойлгоод уучлах хэлгүй. Намайг надад атаархдаг хүмүүс нь ч гэсэн за нэрээ үзээд ийм байсан юм биш үү? Би энэ хүмүүс энийг сурж болох байсан юм байна ч гэдэг юм. Нэг жоох ухаар л үгүйсэн тийм. Эсвэл намайг доромжилдог хүмүүс бас нэг тийм. Яна би энэ үнийг бүхэс өмнө амьд байхад энэ ярьж байхад би доромжлоо тэмхээ явж байсан. Одоо хардаа тий. Стив Джобсыг амьд үгэнд доромжилж байсан хүмүүс өнөөдөр нэрээ хүлээн зөвшөөрөхөөс аргагүй байхгүй. Тэгэхээр бид нартай ялгаагүй. Хувь хүний хөгжил гэж бид нар юу яриад байгаа юм бэ? Хувь хүний хөгжил гэдэг ямыг бид нар тутун үзээд байгаа байхгүй. Хувь хүний хөгжил гэдэг ямыг одоо миний мэдж байгаа Dean Graziosi, Tony Robbins гэдэг энэ хүмүүс ингээд зааж байгаа тэр mastermind бид нар юу гэж ярьж байгаа юм гэхээр хувь хүний хөгжил болвол new norm буюу яг дараагийн төвчингийн нормалны үйл ажиллагаа байхгүй. Бид нар эртний сургуулийн боловсрол эзэмшээд өндөр зэргийн high quality education гэж ярьдаг. Өндөр зэрэглэлийн education, өндөр зэрэг төвшингийн боловсрол гэж юу яриад байгаа юм. Илүү ухамсартай, илүү зөв, шинэлэг conscious leadership бий болгодог тэр төвшин яриад. Conscious leadership буюу ухамсартай манлайлалыг бий болгох. Энэ дэлхийн ертөнцийн чинь буруу эргээд яваад байхад тэрийг зөв болгох ухамсартай, боловсралтай хүмүүсийг бид нар яриад байгаа. Хувь хүний хөгжил чинь хөгжөөд ирэхээр ямар болдог вэ гэхээр бид нар мөнгнөөс айж биш, мөнгийг зөв удирдах сурдаг. Бизнесээс айж биш, бизнесээс стресстэй биш, бизнесийг ингэж хийвэл болох юм байна гэдэг өөрийн гэсэн итгэл, алсын араа бүх юм төлөвшөөд тэрэндээ тохирох зөв системийг бид нар бий болгож чаддаг. Тэр системийн ачаар би дэлхийд байхгүй юмыг бүтээх боломж энэ хувь хүний хөгжсөн хүмүүст бий болдог. Хувь хүний хөгжлөөрөө бий болоогүй хүмүүсийн бизнес цаанаар ядмаг байдаг. Ямар байдаг вэ гэхээр би энийхээ бизнесийг хуулбарсан, хулгайсан нэг юм ингэчүүл ядцсан бизнес үү. Зүгээр өөрийнхөө аимс гутал хоол идэх хоолыг цогдуулахын төлөө хийсэн бизнесүүд байдаг. Хэн нэгэн хүний хүнд хэрэгцээтэй биш. Яна. Миний юу дуудаж байна ядах. За. Хаалга тагшоод хаалга болгочлаа. За. Манай хурш орж ирэх юм уу? Ваа, ямар вэ? Энэ сэдв чухал байгааз. Аюу чухал сэдв. Тийм учраас одоо яг энэ сэдв дээр бид нэр яриацгаа тий. Тэгэхээр хувь хүний хөгжил гэж бид нар юу хэлээд байгаа юм бэ гэдгийг мэдэхгүй учраас одоо бид нар дэлхийн төвшөнд одоо бизнес хийх ухамсарын талаар яриад байна л да. Тэгэхээр хувь хүний хөгжил хөгжсөн байж байгаа хүн амжилтанд хүрэхэд маш амархан байна. Үнэхээр амархан. Тэр хүмүүс стресстгүйгээр ямыг зохицуулаад алсыг хараад зөв хүмүүстэй партнер болох төвшинтэй. Яагаад гэвэл том зорилгын төлөө нэгдэж чаддаг, зогсож чаддаг. Гадахгүйгээр өөрөө зөв лидершип манлайлал үүсгэх боломжтой чадвартай болчихдог. Саяхан нэг хэд хоногийн өмнө миний нэг дасгалжуулалтын үйлчлэгэн дээр нэг хэсэг үржсэн. Манай хүүхэд их номтой, хүүхэд их гэгээлэг. Тэг гэгээлэг одоо шашны боловсралтай их гоё
дам одоо олон жил ингээд тий зөв юм хийгээд ингээд явж байгаа. Гэтэл энэ залуу маань одоо өөрийнхөө ингээд хүссэн юм а хийгээд ингээд номын хүн болохоор бизнес мөн гэдэг юм дээр аягүй өчөө болохгүй. Энэ хүмүүс яаж ажиллах вэ? Тэгээ одоо сүм хийдээ дугнаа одоо өөрийнхөө шаардлагатай гэсэн зөвхөн өөрийнхөө хүсэж байгаа юм хийх гэхээр болохгүй байгаа юм. Энэ хүн өөрийнхөө өмсөж байгаа хүчийг тайлаад хүмүүс нөгөөдөө нэг л хүн туслах гэдэг мөртлөө мөнгөгүй юм. Энэ ийм байдлыг бид нар яах вэ? Энийг яаж засах вэ? Яаж өөрчлөх вэ гэдэг асуулт. Гэтэл боловсралтай гэгээрсэн хүн юм уу эсвэл гэгээлэг юм хийх гээд байгаа атлаа мөнгийг жишээд байгаа юм уу? Мөнгийг жишээд байгаа хүн ядуу хүн би өнөөдөр өөрийнхөө өмсөж байгаа хүчийг хүн тайлаад өчлөө. Хэдэн хүн байж хав? Хэдэн хүний амьдрал сайн сайхан болох вэ? Чи бодоод үзтээ. Чи өөрөө өөрийнхөө мэдж байгаа юм тэр ухамсар чи хөгжөөгүй болвол бид нар яадаг вэ гэхээр өөрөө өөртөө байхгүй байгаа эд материалын юмыг л өөрөө л босдод өгөх гэдэг. Өөрөө л босдод өгөөд хандахгүй байгаа ядуучуудыг хараад өөрөө хамтдаа зовоод байдаг. Тэгэхээр боловсралтай хүмүүс гэгээлэг одоо ухамсартай төвшөнд хүрэх тоглолтын орон зай хэрэгтэй байна. Тэр орон зайг бид нар бий болохын тулд бид нар ажиллаад байгаа асууж байна тийм. Энэ төвшөнд явж байгаа залуучууд одоо Монгол залуучууд ингэдэж штэ. Хүнд амар хатаахдаг, амар явуулдаг нөгөө хүмүүсээ жигээд идэг. Яагаад чи нөгөө хүмүүсээ буруутгаад тэр хүмүүстэй хамтдаа яаж харьцаа мэдгүй хавтаж чадахгүй тойрч өгөөд идэг тийм. Эдгээр юусоо ядуу сэтгэлээ. Бид нар бие биенээсээ өрсөлдөөд идэг. Бие биенийхээ дээр гарах гэж хичээгээд идэг. Нэг миний авах гэжсэн юм ийм хүн олоод авчих үедээ гэж айж байгаа юм шиг. Монголд мөнгө байхгүй байгаа юм шиг. Өө монголчууд ядуу штэ. Энэ монголчуудыг хин нэгэн хүн мүлчгөөд байна гэж хараад байна. Боловсралтай юм шиг мөртлөнгөөсөө мөнгөгүй байж байгаа хүмүүс дандаа тэгж хардаг. Тэ? Тэгэхээр эдгээр яаж яана гэхээр ухамсарын төвшин маань, боловсролын төвшин маань, хувь хүний төвшин маань, хөгжил маань хөгжөөгүй учраас хин нэг юм шударга юм тусын болчих үедээ гэдгээс өгтлээ хайж явж байгаа. Айсан хүн айсандаа болоод одоо юу гэх юм шудраг зөв юмыг төлөө дуурч чадахгүй, болохгүй юмны төлөө дуурайд авах бай. Болохгүй юмыг болохгүй очих үедээ буруу юмыг болохгүй очих гэдгээс айгаад байгаа талаа болох юмыг дэмжих ухаан боловсрлоо хөгжүүлж чадахгүй байгаа. Ийм нэг аимшигын сонин үйл явдал чинь тий. Харж байна уу? Яа. Вау, амар коммент орж ирээд байна. Сайн уу гайхалтай зөвлөгөө өгч байгаад баярлалаа гинэ. Баярлалаа. Яа. Гайхамшиг гэж байна. Яс. Тэгээд яг энэ утгыг би яриад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гэгээлэг хүн, гэгэнтэн хүн Монголд одоо бид нар ямар ч шашин байх хамаагүй гэгээрээгүй ч бай. Бид нар мөнгө гэдэг юмыг одоо ад чөтгөрийн шулан юм шиг, шунал юм шиг бид хараад байна, ойлгоод байна. Гэтэл ухамсартай гэгээлэг байж байгаа, боловсралтай байж байгаа хүмүүс мөнгийг хийж чадахгүй, мөнгийг зөв ойлгож чадахгүйгаас болоод мохоод байж байгаа. Тэр гэгээлэг гэж байгаа хүмүүс маань мөнгийг зөв ашиглаж чадахгүй байгаа учраас мөнгийг зөв ойлгож, мөнгийг зөв орчуулж олон мянган хүнд хүрэхийг хүсэж байгаа атлаа ядуу амьдраад байна. Эн чинь гэгээлэг юм биш үү? Юм гэж шудраг бос үстэй тий. Мөнгөгүй байх ёстой юм. Боловсралтай хүн боловсралтай ном дагсан хүн мөнгөгүй явах ёстой. Үгүй байгаа байхгүй. Тэрийг мөнгөтэй болгох арга нь юу вэ гэхээр мэдж байгаа мэдлэг боловсралтай үнэхээр итгэж чадахгүй байна. Өөртөө итгэлгүй юм гэсэн. Тэр чинь өөртөө итгэв юу сураад юу мэдчихээн бэ? Ямар юмны төлөө зогсоод байгаа юм бэ гэдгийг ойлгохгүй. Тэрийг ойлгохгүй байж байгааг учраас нийгэм чинь тэгээд штэ нийгэм чинь игээд байна штэ гэдэг шалтгаан тоочод хэлдэг. Боловсралтай би чиний нарийн мэрэгжил одоо инженер ч юм уу юу гэдэг юм те. Ихтэй цугуулаад одоо IT-гэр ч юм эсвэл маркетингаар ч юм юу гэдэг юм. Нэг нарийн мэрэгжлээ эсвэл ус одоо эрүүл хоол хүнсээр ч юм уу те. Чи ихтэй цугуул гадаадд төгсчлөө гэж бод. Гэтэл чи тэр төгссөн юмаа ерөнхийд нь вау энэ гоё уг нь аюу том салбар юм шиг шүү. Энд чи айгүй хэрэгтэй хүнд хэрэгтэй юм биш үү гэж мэдээд байдаг мөртлөнгөөсөө тэрэндээ бүрэн итгэж чадахгүйгаасаа болоод Монгол улсыг сүрүүлэхэд хувь нэмэр оруулаад байгаа байхгүй. Чи яагаад одоо олон жил 20 сая, 20 мянган доллар, 5 мянган доллар одоо хэд үгүй 50 мянган доллар. Зарим хүмүүс тийм хэмжээний мөнгө төлдөг 100 мянган долларын өөртөө ихтэй сургууль төгсчөөд явж байгаа хүмүүс ч миний мэдж байгаа хүмүүс. Тэр үедээ саяхан та нар мэдж байгаа Барак Обама одооноос хэдхэн жилийн өмнө ихтэй сургууль төрсөн одоо оюутны зээлээ төлж дууссан гэж байгаа байхгүй. Тэгтэл тэр хүний ёс зүй одоо зөв гэж байгаа тэр хүн маань өнөөдөр өөрийнхөө бизнесийг одоо ямар мөнгийг яаж одоо зохицуулах вэ гэдгийг хэн нэгэн юмд юм найдаад ингээд зүгээр нийгэмд нөлөөлөх гээд байгаа боловч мөнгийг зөв зохицуулж чадахгүй байгаа байхгүй. Тэр мөнгийг зөв хуримтлуулах гэдэг юмаа мэдгүй
дөнгөж одоо бидний мэдж байгаа ерөнхийлөгч Америкийн улсын ерөнхийлөгч яриад байна шүү дээ. Гэтэл дөнгөж хэдхэн жилийн өмнө одоо өрнөөс гарсан гэж байгаа. Одоо ерөнхийлөгч болохоос хэдхэн жилийн өмнө юм шиг байна. Миний бодлоор. Тэгэхээр нэг ийм сонин үйл явдал болоод нийгэмд бид нар боловсралтай гэж яриад байгаа хүмүүс өөрсдөө хоосон цаасан малгай өмсүүлээд боловсралаа зөв ашиглаж чадахгүй байна. Зөв ашиглаж өөртөө итгэж чадахгүй байна. Боловсралтай бүрэн утгаар нь итгэж чадахгүй байна. Тэр боловсралынхаа ич хідийг хөгжүүлэх түвшиндээ, хүүхний хөгжүүлэх түвшиндээ бид нар new norm буюу ердийн байх ёстой. Тэр саятан тэр бомтонгууд одоо жил ирэх тусам өсөж байна. Саятангуудын тоо жил ирэх тусам. Тэрдээ монголчууд хүртэл саятан болоод. Тэ? Гэтэл тэр жил ирэх тусаж байгаа тусам өсөд байгаа орон зайд бас жил ирэх тусам ядуучуудын тоо бас нэмэгдээд байна. Энд чинь юугаар ялгаатай юм бэ гэхээр тэр боловсралтай хүмүүс боловсралаа сурчаад мэдчихэд би мөнгө хөөцөлдөг хүн биш ээ гэж өөрийгөө шүүмжилж байгаа. Өөрөө л бусдыг мөнгө хөөцөлдөө энэ боловсралгүй юм байна. Мөнгө ярьж байгаа бол энэ боловсралгүй юм ойлгоцсон. Би одоо доктор зэрэгтэй мөртлөөс миний мэдж ах нэг юм ихтэй гэж байна. Жишээл өөрөө доктор зэрэгтэй ихтэй сургууль төгссөн. Амар мундаг магистр ямар ихтэй сургууль төгссөн. Сайхан боловсралтай юм. Ажил дээр амьдрал дээр гараад үнэхээр амжилттай сайхан явах юмтай байхгүй. Тэр хүн болгон тэр хүнийг мундаг гэж боддог, хүчтэй гэж боддог. Тэгээ гэртээ хурж ирэхлээр боловсралгүй нөхөртэй. Боловсралыг нь ойлгодгүй, хүндэлгүй нөхөртэй. Тэр доктор, профессор, магистр гэдэг юмнуудаа төгсөө түрээд ирсэн мөртлөө чиний энэ мод боловсрал юу вэ? Өгсөн чамд мөнгө байна уу? Чиний боловсролын ачаар ороод ирсэн мөнгө хаа байна гэдэг нөхрөнд оромжлоод явахд хэлэхгүй байдаггүй. Стаа наашаа хараад инээж, цаашаа хараад ойлно гэдэг жүжиг болж. Тэ? Боловсралтай хүн ингэж амьдрч болдго юм уу? Ингэж амьдрах ёстой юм уу? Гэдэг асуултыг би асуугаа. Тэгэхээр бид нар боловсралтай гэж яриад байгаа хүн маань нэг юм хийхгүй байна да. Боловсралтай гэж яриад байгаа хүн маань боловсроогүй байгаа байхгүй. Дараагийн түвшиндээ боловсроогүй юм тий. Боловсралтай гэж бодоод байгаа би хүн өөрийгөө худлаа би мөнгө ярьдаггүй хүн гэдэг маск зүгээд байна. Энд чинь худлаа штэ. Чамд мөнгө хэрэгтэй, чиний нийгэмд мөнгө хэрэгтэй, чиний амьдрал сайн болох хэрэгтэй. Чиний энэ боловсроод байгаа мэдээд байгаа юмыг бусд хүмүүст хүргэхэд чиний оюун ухаан хэрэгтэй байгаа байхгүй. Чи тэр оюун ухаанаа бусдад шаардлагатай гэсэн Монголынхаа нийгэмд өөрчлөлт авах түвшингийн бизнес систем тэр юмыг бүтээж чадахгүй байна гэдэг чинь тэр чинь хэрэгцээтэй байгаа мөнгийг чи цуглуулж чадахгүй шүү дээ. Энэ чинь үнэн биз дээ. Тэ? Тэгэхээр боловсралтай гэж байгаа хүн дараагийн түвшинд яаж гарах ёстой юм бэ гэдэг асуулт байна. Тэрийг би хувь хүний хөгжил гэдэг утгаар нь тайлбарлаад байгаа. Хувь хүний хөгжил гэж юу вэ гэвэл манай дасгалжуулалтын актын зааж байгаа хөтөлбөрүүд, сургалтууд тэр боловсралтай хүмүүсийг боловсралаа дараагийн түвшинд хүргэж байна. Тэ? Боловсралтай гэж ярьж байгаа хүмүүс өөрийгөө хөгжүүлэх тал руугаа үнэхээр энэ байх ёстой юм байхгүй юу? Ийм байхгүй бол чиний амьдрал яг эргээр баг нурман дотор байгаа юм шиг байна. Өөрийгөө хөгжүүлээгүй, өөрийгөө хөгжүүлэх ёстой. Хүн болгон хөгжих ёстой. Би болоод энэ чадаад байна гэдэг цаасан малгайгаа болио. Би мэдээд байгаа юм чи наацаа чи мэдээд идэг гэдэг худлаа манж үгээ болио. Тэ? Мэдээд явж байгаа хүн чамд хэрвээ нэгдүгээр проблем байхгүй гэж бодож байвал чи өөрийгөө мэдээд чадаад байна гэсэн бодолтой. Хоёрдугаарт чамд дараагийн нэг проблем юу вэ гэхээр чамд энээс илүү хийж бүтээ гэсэн зориг алга. Хэрвээ чи том зоригтой бол чамд том бэрхшээл мэдэн чи алдах хэрэгтэй. Гэтэл чинийх болохоор зүгээр тулга тойрсон өнөөдрийнхөө хоолыг болгоод байгаа юм чинь яг нэг байртаа олчлоо, нэг машинтаа олчлоо. Чи тэрийг л болчлоо гэж харж байгаа. Тэр болчлоо гэж харж байгаа юм чинь яг үүндээ чиний боловсролыг хайрцаглаад байгаа байхгүй. Чиний боловсролыг зөв ашиглаад нийгэмдээ зөв хэрэгцээтэй юм хийгээд, бизнес хийгээд, хөгжүүлээд амьдраад явъя гэдэг зоригийг чинь ухаагаад байна. Тэрийг шалтгаангүй болгочод байгаа. Утга учиргүй алга болгочод байгаа. Тэгэхээр гадаадд их зэт сургууль төгсчээд Монголын нийгэм үнэлэхгүй байх гэж гонгноод бид нэр яриад байдаг. Монголын нийгэмд энэ миний мэрэгжлийг монголчууд ойлгодгүй гэж яриад. No. Чи ойлгохтол нь яа хийхгүй. Чи хүмүүсийг ойлгохтол нь чи ятгаж, синхруулж, өөрийнхөө бизнесийг тайлбарлаж, тэрний утга учирыг хэн нэгэн хүнд хувь нэмэр оруулж өгөхөөсөө өгч чадахгүйгаа хэн нэгэн хүн ойлгохгүй юм гэж худлаа шилтгэлээд байна. Яг үнэн түхээр чи бид нар үнэнгээ хэлээ те. Чи чадахгүй байгаа бол хүмүүс чамайг ойлгохгүй. Чи ойлгохгүй байгаа учраас хүмүүс чамайг ойлгохгүй байхгүй. Хүмүүс чамайг ойлгохтол нь чи ярих зориг байхгүй. Тийм бол мянга бид нар яриад байдаг те. Тэгэхээр тэр зоригтой хэсгийг чинь хувь хүний хөгжил гэж нэрлэдэг. Тэр зориг байхгүй байгаа юмыг тэр зоригтой болох үйл ажиллагаа хийхийн тулд энэ мундаг хүмүүс ажиллаад байдаг. Дэлхийн хөгжил
боловсролын төвшингийн хөгжилтэй 10 жилийн хөгжил ихтэй сургууль сурж байгаа хөгжил тэр чинь болцсон хөгжил биш ээ. Тэр юу ямар хөгжил байдаг вэ гэхээр ажилчин болох сэтгэлгээний чинь малгайг за чи яг ийм мэрэгжлэр ажиллавал хүмүүс чамайг яг юу аж магадгүй гэдэг нэг юм тоочч магадгүй чамайг нэг за энэ ажилд түрээдэр юм хийж чадах нь үгүй гэж чамайг өөрсдөө төсөл дээр цалин олгоод ажилуулчих магадгүй гэдэг арга хчин л өгч байгаа. Чи энэ сертификатыг энэ дипломыг барьж очиод за би энийг хийж чадж гэнэ үгүй гэдэг юм баталгаатай харуулах юмтай олцгоо гэж л өгч байгаа. Өөр юм байхгүй. Тэгээ тэр байгууллага хүнд харуулах юмтай гэж бодоод нэг хуудас цаас принтерлэг гаргацсан болов эн чинь зүгээр эхний чинь шах. Дараагийнх нь чи хийж чадсан юм чинь хүнд харагдах ёстой левел нь дараагийн түвшин баггүй. Тэр чадах юмтай түвшин чинь чадах ёстой түвшин чинь хөгжөөгүй болвол чи тэр өнөөдөр газар унж байгаа гэсэн. Хоосон нөхрөө унж байгаа. Чадах ёстой хэсэг дээр бид нар чадаагүй болоод хүүхний хөгжил гэдэг юм чинь тестэндээ ороод амьдрал дээр батлагдаад хийгдсэн юм чинь байхгүй хийгээгүй юм чинь байхгүй. Тэрний чинь үр шимнэг хүртэгдсэн юм байхгүй. Ийм түвшинд гарч ирж байгаа. Тэрийг бид нар одоо ингэж ярьж байгаа. Бид нар Dean Graziosi эдрийг ярьж байгаа. Self education is new norm юм яриад байгаа. Өөрийгөө хөгжүүлнэ гэдэг бол ердийн хэвийн үзэгдэл. Одоо шинэ хэвийн үзэгдэл болж төрж байгаа байхгүй. Боловсрол гэдэг дипломын сургууль төгсчөөд төгссөн ч төгсөөгүй ч зарим хүмүүс тэгжсэн. Нэг гайхамшигтай юм байгаа. Манай хөтөлбөрт орж ирсэн нэг хөөх өнөрмаа гэдэг юм те. Өнөрмаагаа хэлчихвэл дурдчих. Маш их хөөх. Аюу ихтэй сургуульд сурах гэсэн чинь төлбөр нь байхгүй гэж санаа зовоос сургуульд сурч чадахгүй өөрөө сурах амар хүсэлтэй чин сэтгэлтэй үзүү өхөн байгаа байхгүй. Би сургуульд орох гээд ингээд үзээдсэн төлбөр нь олоогүй юугаа учраа олоогүй тэгээ сургууль өөрийгөө энэ олон жил өнөөдөр зураг тавьсан. Миний бизнес гэдэг хөтөлбөр дотор өөрийнхөө бүр бүхэл бүтэн яагаад би ингэж байсан бэ? Би өөрийгөө доош дараад байсан юм байна. Би өөрийгөө хэн бэ гэдгийг ойлгохгүй яваад байсан юм байна. Би зөв нэг муу боловсролын нэг сургуульд орё гэвэл би өнөөдөр орчих чадна штэ. Гэтэл би сургуульгүй би боловсралгүй ч гэдэг юм уу те. Тийм мар би сургууль байгаагүй юм чинь диплом аваагүй мэрэгжил өглөөгүй байгаа юм чинь би ингэж чадахгүй би ингэж болохгүй гэд би хийх ёстой юм хийхгүй шалтгаан заагаадсан юм байна. Тэгээ би өнөөдөр жинхэнэ өөрийгөө хараад би чинь яг амьдрал дээр амьдралын гудамжны ухааныг тэгээ бүр амьдралын жинхэнэ их сургуульд ороод амьдраад үр хөвгтэй болоод ээж болоод гэр бүлтэй болоод амьдралаа өөрчилж явж байгаа юм гайхамшигтай эмэгтэй болоо хуурсан биш үү? Би яагаад энийг би тутан үнэлээд байгаа юм бэ? Гэдэг асуултыг ярьжсэн. Тэгээд би тэр зургийг тавиад би бүр энийг бүр дахин мэдэрч аваад бүр нуурланс гараад бүр мэлмэрээ зогцдгүй. Би энийг өөрөө ойлгож авсан чинь би цоо шинээр би төрөх шиг болж байна. Цоо шинээр би хүчтэй болох шиг болж байна. Би өөрийгөө хөгжүүлж чадлаа. Энэ хөтөлбөрт орж ирсэндээ би их баяртай байна гэж зураг тавиад пост хийгээд лайв хийгээд бүр та нар удахгүй өнөрмаа манай фэйсбүүкээр орох юм бол өнөрмаа бод гэдэг нэг хөөрхөн охин байгаа. Зөндөө олон лайв хийсэн, зөндөө олон мэддэг чаддаг юм а бид нартай хуваалцсан. Манай 30 хоногт амьдралаа өөрчлөе гэдэг аянд оролцоод эхний өдрөөсөө сурсан юм а бусдад хуваалцаад заагаад яваад байгаа. Тэр гайхамшигтай охин. Тэгтэл тэр охин зөвхөн боловсрал гэдэг юм надад байхгүй гэдэг хайрцаг дотроос л гарч ирж байгаа байхгүй. Тэр боловсрал байсан ч байгаагүй ч хувь хүний хөгжил энэ өнөрмаа гахад амар өндөр байгаа байхгүй. Тэ? Энэ охин яасан бэ гэхээр ингэж лаа хийдэг, лаага юу зардаг гэснээр нөгөө ичид бүлгэрийн ордон лөө, ичдийн орон лөө. Тэ? Нөгөө ган жавхлан хийгээд идэг төсөлтэй тэ. Тэрэн дээр юу хийх гээд тэрэн дээр одоо юу гэвэл хандив өрөх гээд тэгээд юу асч лаа игээ лаанд юу ах болохоор мөнгө өсөөд олигтой мөнгө гарах болохоор лаага зарж агаад бутна. Гайгүй юу лаага зарж ахиухан мөнгө гаргахын тэргээр материал аваад тэр авсан материалаараа дахиж лаа зараад тэр мөнгө хандуулсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр ийм байна. Энэ хүн үнэхээр бизнес хэлээрдээ даа. Энэ хүн үнэхээр бизнес хэлээрдээ даа. Энэ мөнгийг эдийн хэмжээний мөнгө хандивд өгөөд хангалтгүй гэж мэдээд байгаа учраас энэ зарцсан цөөхөн эдийн ширхэг лаага яаж олшруулах вэ гэдэг арга техникийг бодож оролоод өөрөө тооцоог нэгээд ингэж өгүүл яах юм байна. Ийм бага хэмжээний лаа байхаар тэгэхээр зөвхөн тэр байгууллагад хандив өгөхийн тулд тэр буйны байгууллагад хандив өгөхийн тулд хэд хэдэн одоо үе шаттайгаар өөрийнхөө хандив мөнгөийг өсгөх стратегийг хөгжүүлж байгаа байхгүй. Энд чинь ухаан, энд чинь бизнесийн ухаан, энд чинь мөнгөтэй яаж харьцах вэ, хүмүүстэй яаж харьцах вэ, яавал илүү үр өгөөжтэй болох уу гэдэг бодлого стратеги явуулдаг байгаа энэ өхний толгойд. Тэгвэл бид нэр тэрийг үнэлэхгүй байгаа байхгүй. Тэрийг зөвхөн боловсрал гэдэг юм таарсан. Шудраг биш зүйл биш. Тэгэхээр ёс зүйтэй зөв юм хийх гэж байгаа бол энэ хүн
зөв өөрийгөө зөв үнэн зүгээр үнэлэх хэрэгтэй. Үнэн зүгээр нь хайрлах хэрэгтэй. Тэр хэмжээгээр энэ хүн зөндөө олон юм хийж чадах потенциал байгаа байхгүй. Бид нар боловсрал гэдэг энэ хайрцагнаас гарцаг болж байна. Боловсрал гэж яг юу хэлээд байгаа юм? Боловсралтай номтой хүн гэж өөрийгөө юу яриад байгаа юм? Энэ боловсрал гэдэг энэ бүдүүн бараг хайрцагнаас гараад бид нар жинхэнэ хувь хүний хөгжил гэдэг юм. Амьдрал дээр би юу чадж гэнэ үү чадахгүй байна гэдэг хинжээсээр тогтоомоор байна. Чиний авсан дипломны үр ид шидэн өнөөдөр байгаа юм уу? Чи эдэн сая төгрөг зориулчаад тий 5 сая, 2 сая, 10 сая, 50 сая магадгүй төгрөг зориулчаад өнөөдөр тэргээр амьдралаа аж амьдралаа аваад явж чадж байгаа юу? Бизнес хийж чадж байгаа юу? Тэрвээ чи чадахгүй байгаа бол чи яахаар хувийн хөгжилтэй хөрөнгө оруулах цаг нь болж байгаа юмс чи ингэж өгч тий. Болж байна уу? Яа. Вау, зөндөө олон коммент гэсэн тамтай баярлалаа. Баасан гам бүрүү гэж маш хэрэгтэй зөвлөгөө өгч байна. Мундаг шүү гэж байна. Хэрэгтэй зөвлөгөө өгч байгаа чинь баярлалаа гэж байна. Та өөрөө мундаг өөрөө ямар боловсралтай хүн бэ гэж яс. За энэ боловсролын хайрцагнаас гараараа нөхөр минь ээ. Окей. Хүнийг боловсролоор нь дүгнж ядгаас салхаа бас байлзаа. Окей. За дараагийнх нь гам баяр жаргал сайхан гинэ. Амжилт хүсье. Үнтэй зөвлөгөө өгч байдагт баярлалаа гэж байна. Яа. Тэгэхээр ийм байгаад байна. Боловсрал байна уу, байхгүй байна уу гэдгээр нь хүний биш. Тэ? Боловсралтай ч бай, боловсралгүй ч бай. Тэр хүн өөрийн хийдэг үйлдэлээр юмаа гаргаж ирдэг. Тэрэн дээр илүү итгэцгээ. Хүнийг ядуу байна уу, баян байна уу гэдгээр нь ялгах биш. Тэр хүн юу чаддаг, юу мэддэг, юуны төлөө яваад байгаа хүн бэ гэдгээр нь тэр хүнийг харж сурах. Энэ хүн баян байна уу, мөнгөтэй байна уу, ямар ажил хийх юм бэ, ямар машин унж байна, ямар гар утастай байна гэдгээр нь харахаа болоо. Энэ хүн ямар дипломтой, ямар ихтэй сургууль төгссөн. Энэ бол ерөөсөө том асуудал, үзүүлэлт биш. Тэр хүн үнэхээр төгссөн болов амьдрал дээр тэттэйдэг үйл гараад. Тэ? Энэ хүн хэдэн настай юм? Энэ одоо хэн болоод тэгж байгаа юм? Эдгээр гэсэн асуулт. Тэ? Энэ асуултуудыг бид нар бүгдээр ялгаас алгаад мэдэх хэрэгтэй. Солонгоо тэгж байна. Моника хчээ би баг нэрээ олцсон таны зүйлснээр гинэ яс гахалтай баяр үргээ. Яс хэн тэгж байна. Өнөрмаа тэгж байна. Баярлалаа Моника хчээ гинэ. Хөөх шүү. За тэгээд нэг тийм гайхамшигтай юм байгаа юм. Тэгээд амьдрал дээр бид нар боловсралтай хүн, боловсралгүй хүн, боловсралтай хүн ном дагаад явсан ч гэсэн яагаад мөнгөтэй харьцаж чадахгүй байгаа, мөнгийг яаж бүтээж чадахгүй байгаа, яагаад юм хийж чадахгүй байгаа. Тэгээд боловсралтай хүн мөнгөгүй байх ёстой юм уу? Тэр чинь буруу үстэй. Тэгээд боловсралтай хүн мөнгөтэй байж сурах ёстой. Тэрнийхээ утга учирыг мэдэх хэрэгтэй. Боловсралтай хүн тэр мөнгийг зөв зохицуулж чаддаг авьяас мэдлэг нь илүү өндөр байх ёстой. Тэр дайчлагыг өөрөө өөртөө өгдөг болов. Тэ? Боловсралтай гэхээр бид нар би мөнгө хөөцөл гэж болохгүй гэдэг хайрцаг байж болохгүй. Тэ? Би боловсралтай гэж бодож байгаа юм хүмүүс яагаад ингэж би шуналтай хүн биш ээ гэж худлаа маск гэдэг. Шунал биш шүү дээ. Чиний амьдралын хэрэгцээ. Тэ? Энэ хооронд ялгааг бид нар хараад байгаа юм заа. Окей. Өнөөдрийн лайв танил тэрэг болсон байх гэж бодож байна. Энийг хэрэгцээтэй хүмүүст нь шеэр хийгээрэй. Хүмүүстэй юу хуваалцаараа. Группүүдээр шеэр хийгээрэй. Манай Facebook хуудасны топ фэнүүд болоорой. Хонгороо. Тэгээ яг одоо энэ хийж байгаа лайваа би ингээд яа. Тэгээд хэрвээ одоо энийг үзэж байгаа хүмүүс намайг анх удаа сонсож байгаа хүмүүс байдаг бол 30 хоногт амьдралаа өөрчлөгээд үнгүй аян явуулдаг байгаа манай вебсайтн дээр энэ юуны видеоныхаа би тайлбар дээр бас оруулсан байгаа. monicabotc.com гэдэг вебсайт руу ороод имэйлээ бүртгүүлээд имэйлээ зөв бичиж байгаа бүртгүүлээ заяа. Имэйлээ бүртгүүлээд ирэхлээр чинь 30 хоногийн туршид надтай дасгалжуулт хийгээд амьдралаа өөрчилж байгаа хүмүүсийн яриаг чи сонсох болно. Тэгээд дээрэс нь би бас нэг хоёр гоё зүйл үнгүй хэлж өгч байгаа. Нэг удаа татаад авах боломжтой хариуцлага хүлээх хийж гэдэг цахим номыг хэлж байгаа. Энэ бол хүүхний хөгжлийн одоо дөнгөж сая боловсралтай хүмүүсийг өөрийнхөө амьдралд хариуцлага өөрөхөд чинь зориулсан цахим юу байгаа. Цахим ном байгаа. Тэрийг татаж аваад уншихад чамд маш их юм бодогдвол маш их чиний хайж исэн насаараа хайж исэн юм чинь бичиг нь олддог. За хоёрдугаарт нь би бас нэг гоё чухал юм насан туршдаа чигээр холбоотой байх нь гайхамшигтай юм. Би өнөөдөр энэ шиг Facebook live хийгээд л тийм. Энэ лайвуудаа чи миний Facebook-ээр сонсож амжаагүй чадаагүй болов надтай холбоотой байж байгаа 7 хоног болгоо надаас үнгүй видео зөвлөмжүүд хүлээж авах боломжтой болж байгаа. Тэгэхээр бид нар 7 хоног болгон чамд үнгүй зөвлөмжүүд өгье.
Тэ энэ юм зөвхөн миний цэжнээс гарч байгаа чам зориулаад өгч байгаа юм уу? Энийг үнгүй хэрэглээд чам таалагдж байгаа бол сайн байна. Бид нар цааш манай тасалжуулалтын актыг яадаг гэхээр мөнгө төгрөгийн боломжгүй хүмүүстэй ч гэсэн бүгд нь үнгүй юм уу дээ. Туслаад ямар ч гэсэн нийгэмдээ өөрчлөлт хийх хэмжээний яриануудыг ярилцаад боловсралтын хөрөнгө оруулаад байна гэдэг юм. Тэ. За дараагийнх нь болохоор нэг гайхамшигтай юм байгаа юм. Бид нар хэрвээ эн чинь таалагдаад юусан бол өөртөө зориулаад хөрөнгө оруулалт хийгээд манай номнуудыг хөтлөж аваарай. Аудио номнуудыг хөтлөж аваарай. Эннээс өөрсдийнхөө амьдралд хөрөнгө оруулалт хийгээд суралцах юмудаа аваарай. Манай хөтөлбөрүүдэд илүү оролцоорой тийм. Хөтөлбөрүүдэд оролцоод ирэхээр улам бидний энэ үнгүй хийж байгаа юмнуудыг чинь хийх баг маань илүү хүчтэй ажилтдаг шүү. Тэр хүмүүс чинь бас цалинтай ажилтдаг шүү, амьдрдаг шүү. Бид нэр хүнд мөнгөгүй үнгүй юм хийж өгч чадахгүй шүү. Ямар нэгэн хүн хөдөлмөрлөж ийж ажиллаж ийж тэрэн дээр зүрх сэтгэлээ, цагаа, мөнгөө, байраа энэ гэрэл тогныхоо мөнгөийг одоо энэ жишээ гэдэг энэ гэрэл тогны мөнгнөөс авахулаад миний сууж байгаа сандал ширээний мөнгө чинь гэсэн тодорхой хэмжээний зардалтай бүтдэг байхгүй. Тэрийг бид нар ойлгож хараарай за. Тэгээд эхлээд ямар ч гэсэн үнгүй юмудаа маш сайн ойлгоод авах. Үнэлээд авах. Хэрвээ чамд хэрэгцээтэй болвол дараагийн манай хөтөлбөрүүдэд оролцоод ирэхэд манай залуучуудаа зэрэгцээд өөрийгөө хөгжүүлээд өөрийнхөө бизнесийг амжилтанд хүргээд өөрийнхөө мөнгө санхүүгийн асуудлыг, өөрийнхөө гэр бүлийн асуудлыг зохицуулаад явах зориг ухааныг олоод аваарай гэж хэлж байгаа за. За номнуудыг нь хаанаас авах вэ? Утсаа алдаад 30 хоног амьдралаа өөрчлөе. Соног хүртэл авсан дахиж авч болох уу гэнэ? Имэйл рүүгээ ороод авч утасчин имэйлийг чинь хадгалгүй шүү дээ. Тэгээ имэйл рүүгээ д ороо. Имэйлийнхээ нууц үгийг мэдж байгаа бол имэйл чинь бүтээлсэн байгаа гэсэн дахиж яаж болно. Ийм 991565 гэдэг дугаар руу залгаад манай номнуудыг олоод аваа. Манай номнууд мөнгө ба миний үнцэн гэдэг ном байгаа. Бэршээл ба боломж гэдэг ном байгаа. Тэ өөрийнхөө үн цэнийг өөрийнхөө мөнгөтэй болох асуудлыг шийдээд өөрийнхөө амьдралд тулгараад байгаа бэрхшээлүүдийг бие дааж шийдэж зохицуулж сураарай гэдэг утгаараа гэж байгаа шүү. Тэгээд энэ хоёр номыг аудиогоор нь ч байгаа, аудиогоор нь авбал аудио CD-гээр нэг 10 CD-тэй аудио багцаар байгаа. Тэгээд тэрийг нь авбал 60,000 төгрөг байгаа. Юугаар хэвлэмэл хувилбараа нь авахд 25,000 байгаа. Мөнгө ба миний үнцэн. Нөгөө ном нь 21,000 байгаа. Бэрхшээл ба боломж. Тэгээд манай подкастд байгаа тэрийг татаад авчиж болно, худалдаад авчиж болно. 991565 баярлалаа. Оюун болор бичсэн байна те баярлалаа. Оюун болор хөтөлбөр дээр орж ирэх гэдэг гэж юм те. За тэгээд ийм гайхамшигтай юмыг өнөөдөр хуваалцсан дэх баяртай байна. Тэгээд дээр нь та нартай хэлэхэд үнэхээр гайхамшигтай юм гэж байдгүй шүү. Дэлхийн өөр өнцөг болонд одоо магадгүй чи 20 жил, 30 жил, 40 жил сураагүй мэдээгүй юмыг 2-3 сарын дотор олоод эзэмшээд үнэхээр амьдралдаа хэрэгжүүлээд явах шанс нь байдаг шүү. Энэ шанс боломжийг манай тасалжуулалтын актыг гаргаж өгдөг. Биднэртэй зэрэгцээ суралцаад явж байгаа залуучууд төвчээсээ мэдрээд чидээ мэдрээд явж байгаа. Ингээд одоо коммент ичиж байгаа манай залуучууд зөндөө энэ баяраа байна. Тэгээ өнөөмаа солонгоо гэж ингээд гоё залуучууд зөндөө байна. Тэгээ энэ залуучуудад яг амьдрал дээр одоо зарим хүмүүс тэгдэж шүү дээ. Монитор чи та одоо ингээд таны юмар ингээд амжилттай явж байгаа хүмүүс хаана байна? Энэ манай Facebook live-аар дүүрэн залуучууд байна. Энэ хүмүүс жинхнээс амьдрал дээр өөрийнхөө туулсан мэдэрсэн туршлагыг хуваалцдаг. Бид хүн цаасан малгай өмсөдөг юм биш. Тэ? Манай залуучууд үнэхээр амьдрал дээр өөрийгөө юу хийж мэддэг, юу хийж чаддаг гэдгийг мэдрээд, чидийг мэдрээд гайхамшигтай аян дээрээ бид нар зэрэгцээ татдаг энэ сайхан үзэгтэй байгаа. Тэгээд тийм учраас та нартай өнөөдөр лайв хийсэн байх баяртай. Энэ сэдв миний үнэхээр зүрх сэтгэл өвдсөн сэдв байсан учраас тэ би өөрийгөө бодглохлоор миний аав мэдэн тархаад байгаа. Тэгээ боловсралтай байсан аав маань, боловсралтай чадaltaй, мэдлэгтэй байсан аав маань өнөөдөр хэрвээ миний өнөөдөр өгч байгаа мессежийг мэддэг байсан бол магадгүй энэс илүү хүчтэй юм чадах боловсралтай үнэхээр сайхан амьдрах байсан юм тэгээд галаа ахта уулзсныхаа дараа манай аав ч гэсэн амьд байсан бол таны мэс үнэлж хүн байх байсан болов уу гэж би бодож бодчихсон. Тэгээд яа галаахын хийгээд байгаа юм манай аав хийх хүн байсан байх та. Галаахтаа зэрэгцээд ингэчээсэн гэдэг нэг зэрэг гаргаад шудуудах байсан бол хэрвээ миний өнөөдөр та нартай хуваалцаж байгаа мессежийг 20 хэдэн жилийн өмнө 10 хэдэн жилийн өмнө өнгөрсөн аав маань мэдсэн болов тийм тэр утгаараа би та нартай хуваалцах тэгэхээр манай аавын гаргасан алдаа гэдэг дараа өөрийнхөө амьдралдаа өөрчлөлтөөрөө боловсрал гэдэг юмны хайрцагнаас болоод ядуу зүйл гэж амьдраа тийм боловсрал гэдэг юмнаас болоод худлаа мас одоо дипломын хайрцаг зүйлтэй гэж амьдраа
боловсрал гэдэг юмдаа итгээрэй. Боловсрал гэж юу сурах гээд байгаа юм бэ? Юу мэдэх гээд байгаа юм бэ гэдэг юмдаа итгэе. Нарийн мэрэгжилтэд итгэе. Чиний нарийн мэрэгжлийн ур чадвар, авиастер, мастер үрлэг үүндээ байх ёстой. Тэрэндээ итгэж амьдрах. Тэгхийн бол Монгол улсдаа чи тэр юмныхаа ий чидийг бусдад бүртээгээд тэрнийхээ ий чидээр чи аз жаргалтай амьдрах шанс байгаа юм. Монголчууд юмаа мэдэхгүй нарийн мэрэгжил үнэхээр алга. Хүн юу гэж хэлнэ амын дагаа юм. Нийтлэг ерөнхий мэдлэг ойлголттой бол хүний амаар амьдраад байна. Боловсралтай мэдлэгтэй мэрэгжилтэй мэрэгжлийн судалгаа хийх хүмүүс Монголын нийгэмд үнэхээр хэрэгтэй байна. Тэр судалгааг мэддэг биш зүгээр хоосон чаргадаг өнгөрдөг хэдэн хүмүүс байгаа болохоор бид нэг сайхан ганган хийдэг хүмүүс явуулаад байдаг. Нэг сайхан мундаг цээжтэй өнгөрсөн хүн залуучууд юм байна. Ихтэй сургууль ямар сургууль төгссөн гэж төвчхөнхөөс илүү яг юу хийж бий чадсан гэдгийг харах юм байхгүй, үзүүлэх юм байхгүй. Ичүүртэй хүмүүс байгаа юм. Төгссөн сургууль гэж чинь гарья байдаг юм болов чиний хийсэн үйлдэлээр Монгол улстай үлдэгдэл болоод тамуун болоод амьдаа харагдах хэрэгтэй. Тэрийг бид нар харах хэрэгтэй цаг нь болж байна. Би өөртөө амьдралын тасалжуулагч хүн. Би тасалжуулагч хүн учраас миний амьдралаар надаар тасалжуулаад гарсан залуучууд юм хийж байгаа юмнууд ил харагдаж байна. Тэр хүмүүсийн амьдралд гаргаж байгаа өөрчлөлт одоо үзэж байгаа одоо юу өдөр хоног орондоо орж байгаа тэр сэтгэл хангалуун байдал энэ бүхнийг илэрхийлнэ. Энэ бодож байна. Надтай өглөө босоод инээмсэглээд мэдлж байгаа тэр залуучууд бүр ингээд дасгалжуулалтын академийн одоо онлайн уулзалт болоход бүр ингээд нүдэн бүтэлцээ хамгийн number 1 орж ирээд инээлдээ суудаад тэр шин дүн болчоод ах чи өглөө үүрээр зүүдэндээ хүртэл маань солонгоод хэлээ. Зүүдэндээ хүртэл Моникаг зүүдлээд ингээ сэрлээ гэдэг аваахгүй. Аюу хөөрхөн. Тэгээд Моникатай ярьж ийн гэж удаа зүүдлээд сэрлээ. Тэгээд бодсон чи нэрээ би юуцсан чи жоохон дүүпичээр үндэслээ сэрчлээ гэдэг. Онлайн уулзалт бид нар өглөө баг үүр цайтал болсон. Болдог. Тэгээд үүр цайтал тийм гоо бид нар хуучин тэгдэг байсан шүү дээ. Санаж байна уу? Онлайн уулзалт бид нар нэг парти гэдэг чинь амар гоё парти болдог ш та мэдэн тий. Тэгээд маргааш өглөө бүгдээр уулз өчтөр юу болсон? Өчтөр орой юу болсон? Яасан? Сүйдээ яасан гэж ингээд өглөөд нэг сүвисээ гэж өргөлдсөн хүмүүс босч ирдэ шүү дээ. Нэг юм тэгснэ тгий шартаад ингэ шартаад бид нар тийм шаардлага юусоо байхгүй. Зүгээр ямар гоё яриа болсон, тийж ярьсан, ингэж ярьсан. Тэгээ тийм сурсан. Вау би ингээд маргааш өглөө босоод өвөлзөөд яриад байгаа байхгүй. Тэгээ ийм ий чидийн гоё ярианыг болдог. Бид нар парти хийчээд согтчээд хүмүүс уучраа олохгүй би энээсээ юу болоод өнгөрсөн бэ гэдгийг ойлгохгүй байдаг болоод бид нар онлайн уулзалтын дээр амьд сэрүүнээр ухамсартайгаар аз жаргалтай байгаад аз жаргалтаа согтоод найртаад тэрнийхээ ий чидийг маргааш өглөө нь дахиж чекап хийгээд маргааш өглөө нь босч ирээд ээлж ээлжээрээ лайв хийж байгаа ертөнцийн л одоо миний бизнес гэдэг би олцогчд мэдэрч байна. Энэ гайхамшигтай орон зай бий болгоход энэ гайхамшигтай орон зайд тоглож байгаа бүх залуучуудаа Монгол залуучуудаа бүгд баярлалаа гэдэг хэлжээ. Манай энэ хөтөлбөрт одоо 90 хэдэн залуучууд байна. Яг энэ одоо явж байгаа хөтөлбөрт 90 хэдэн залуучууд орж гараад нааша цаашаа гэдэг ингэж явахад үнэхээр гайхамшигтай байна. Энэ гайхамшигыг би мэдэрч байгаадаа би баяртай байна. Тэгээд тэрний нэг нь байгаад тэр 90 хэдэн залуучуудын тоонд нэг нэмийг, хоёрыг нэмийг, авыг нэмийг гэж байгаа бол би чамайг орж ирэх шанс өгөөд ороод ирээ гэж цагаатаа. Энэ аз жаргалтай сайхан амьдралын энэ ертөнцид ороод ирсэн байж байгаа залуучууд үнэхээр одоо юу гэдэг чи хизээч амьдралдаа мэдэрч байгаагүй тэр аз жаргалыг мэдэрч байна. Хизээч хийж бүтээх зориг орж байгаагүй тэр зоригийг энэ залуучууд орж авч байна. Тэгээд тэр утгаараа би танартаа үнэнгийн хэлчихье. Шаригээрээ л гэж байна. Баярлалаа. Yes. Okay. Yeah, зөвлөгөө өгч байгаад баярлалаа л гэдэг нь хөөрхөн шүү за. Ваа, yeah. Okay. Yes. Би бүр амар олон комментүүд гүйлээд унших гэсэн чи зөндөө байгаад байна. Арай л энд нэрээ үнэхээр мэдэрмээр байл өөрөө л дотор нь ороод үз. Гаднаас нь хараад байгаа хүмүүстэй хэлье гэж юм. Яс манай баяраад хэлж чинь тий. Яг үнэн байхгүй. Манай хөтөлбөрт байж байгаа залуучууд үнэхээр энэ чидийг мэдэрдэг. Өглөө өдөр орой шүмгэхгүйгээр үнэхээр аз жаргал гэж юу гэдэг мэдэрдэг. Тэгээд би тэр аз жаргалыг хуваалцж байгаадаа би өөрөө ч гэсэн бүр ингээ баярлаад байгаа юм чи цаанаа. Амар ядарсан хөтөлбөрөөс л баярлаад байгаа байхгүй. Маш их хайп байна. Маш их залуужж байна. Энийг тагаа болохоор маш их залуужж байна. Сайхан галаах намайг чи хэдэн настай хүүхдүүд гинэ намайг аюу жоох хүүхд. Тэгвэл авар ахтай байхаа нэг цаа юу. Тэгэхээр намайг би их жоох хүүхд чи залуу хардаад байгаа болохоо яг жинхэнэ миний насыг мэдж байгаа хүмүүс байна. За тэгээд
Бүгдэнд нь хайртай шүү их баярлалаа. Өнөөдрийн гайхалтай цаг мөчийг надтай хамтдаа өнгөрөөсөн бүх залуучуудаа өнөөдөр шиг инээмсэглэж өнгөрүүлээрэй. Сайхан амарчаад 9 хоног төлөв үзье за. 9 хоног би дахиад лайв энэ төр бол notification дараад аваараа энийг үзэж байгаа хүмүүс энийг шеэр хийгээрэй заяа. Окей. Хонхон дээр дараад авдээ шүү дээ. Тэгвэл чиний чамд намайг лайв юм гутал гараад ирнэ. Окей. За бай.